эм плюс толилуулж байна. Дэлхийн сонгодог зохиолуд, аудио төсөл. Зоон жидийн гранцаардал. Нобелийн шагналт зохиолч Габриэль Гарсиа Маркес. Орос хэлнээс орчуулсан Годовийн Аким. Редактор Бүрвбаатар Цохоолыг уншсан Баттаржавын дархан сүх. 1-р бүлэг Олон жилийн хойно хорондоо Авралиана Буандиа гэрчэн бий Макандогийн оршуулгын газрын хайсны дэргэд буудулах гэж зогсохдоо тэр жилийн нэгэн өдөр мэс үзүүлэхээр цэгаанууд дээр эцхийн дагуулж очсныг санаж аваа Тэгэхэд Макандо хоз шавраар барьсан хориот навтгар авохо бүхий жижигхэн суурин байж хаяа гарна галвин үеийн амтны өндөг шиг асар том мольгор цагаан чулуу дундуур тунглаг уустаг гол мөрлзэнхэн урсдаг байлаа Ертэнц хинхэн уучир олон юмс нэр усгүй тэдгэрийг дурдах болвол хуруугаараа зан ярилцдаг байваа. Бай. Жил бүрийн 3 дугаар сард Сүрний захад ноорхой цigaны нэгэн овог асар майхнаа шам бууж шүглийн шээхнэх бомбрийн пижигнэх дууна эрдэмт хүмүүсийн сөүлийн үеийн бүтэélyг магондогийн хонд үзүүлдэг байлаа. Эхлээд цigaн нар соронзэн гүрв авчрав Мелкийатэс гэдэг бавгаар сахалтай, шовны савр шиг монохроотай өгөлгөр цэган, Мегедонийн рельеф бүтээгчдийн бүтээсэн ертөнцийн наймдах гайхамшиг гэж өөрийн нэрлсэн зүйлэн эдиг олонд шаталзан үзүлв. Тэрвэр хоёр төмөр сава байрж, айл айлаар ороход төмбэн ховн, хайч, ховн, барьнаса хов хов хүсэрч, хадаас шурга хүчтэй татхын аягийг даахгүй, цуурчуга банзнаас суг суг өсрөх гэж тэмүүлэн байхыг уус хертхийн үзжээ. Олдохсоо огт өнгөрсөн гэж байсан юмс яг ирээд ядчихсан тэр газраас нь гарч Мелкиадис имшидд саваны араас хойлорн тагна. Тэр цэг ан испани хэлээр эхл хазгаа мури дуудаж Ээ тэ бара гэдэг бас амттай байдаг юм. Гагцхуу тэр юмсыг сэтгэлig хөдөлгөж чадах хэрэгтэй хэмээн сүртэгэгч өгүүлнэ. Солт байгалийн бүтээл чадхыг сэтгэлдээ төсөөлөхөөр үлбарам. Түүнээс ч холд авж идэгшэд элбэжилбийн гайхамшигс хэтийдсэн юм их төсөөлнө сэтгэж, улмаар ургуулн бодох үзэмжийн чадвартай Хосе Аркадио Бондиа хараахан ашиг туса өгөөгүй байгаа шинжлэх ухааны тэр нээлтийг газрын хөвлөөс алд гаргаж авхад зогцулж болно гэмэн боджээ. Мэд киадис шидрэх юм байсан болохоор соронзон тим юмд хэрэг болохгүй гэж сануулсан хэлсэн боловч тэр үед Хосе Аркадио Бондиа цэганий голжиж хэчэд өтгдгүү байсан учраас соронзон саваг луус хитэн их хээрэ арилжин авлаа боон дягийн аваал гэргий урсула экваран энэ хитэн малаара аргирихийн унцгсан ажлыг өöd татах гэсэндэ тэр арилжаг бүг хий түгэх хэмэн хориглож ядсан боловч ер нөхөр нь удахгүй чамайг алтар тарата өгн хийх саваа мэдэрэ гэж хариулжээ Хэдэн сар хэлсэн аманда хөрөх гэж зүтгэн хоёр төмөр саваагаа араасаа чирэн мелтядисийн цааж өгсөн тарныг чанга дуугаар өрөн өрж хавийн газар тэрч байх бай голын яруулыг хүртэл нэгд нэгэнгүй самрах үзвэ. Гэвч түүний газар дээр гаргаж ирсэн юм гэвэл 15 дугаар зууны зэвэн дэдэгдсэн битүү хойг байла. Тэр хойгийг цогход чулуу дүүргсэн гоайдл дүмгэрэн хажив. Хасэ Аркадио Бондиа өөрийн хайгуулд дагаж явсан суурныхаа дөрөв хүнтэй хамт тэр хойгийг задал бол тодроос нь махан үгүй болсон хүний арьг яс гарсныг үзсэнд хүзүнд нь эмхтэй хүний толгоос бүхий зээс гоо байлаа. 3 дугаар сард цэгаануд дахин хурч эрэв. Одоо тэд яндан, дуран, сайн бөмбөрийн дайтай галдар шилх хоёр авчирч үүнээ Амстердамын жүд нарын цоошин бүтэл гэж зарлав. Яндан дурнг асрын дэргэд заогод гудамжны цаад өнцөгт цэгаан эмхтэг суулган таван риалын хөлстөгөр дурангар харуулхад цэгаан хүүхэн гараар илээ давхар ойрхон харагджээ. Шинжлэх ухаан орон зайг тавчлал. Удахгүй хүн гертэ сууж байгаа ертөнцийн альж хэсэгт болж байгаа зүйлийг харж болно гэж Мелдиадис том хаглан айлдажээ. Халууд үгсэн нэгэн үдээр цigaанууд асар том чилэр, болоуд, чилэр, гора, өд, галт шилээр гайхалтай илб үзүүлж, гудамжны голд хураа өвс аваолоод галт шилэрэ нарны тооя тусгасанд өвсөд дүрсийн шатв. Сорнзонгоор алт олох гиснэн бүтээгүйд тайдгарч амжаагүйсэн Хосе Аркадио Бондиа галт зевсийг байлдааны зевсэг болгоё гэж дорхоно боджээ. Мэлкиатис түүнийг өрдийх шигэ хориглож хориглож галт хилэе хоёр соронзн сава гурван алтан зоосар соливл солиг гэжээ. Урсула авдраа уудлан алтан зоосноосоо хөх саргагүй болсон то ёстой буруу харж ойлж зүв харж инэжээ. Уг нь эцхийн хор хумсаа тайрч байж насан туршаа хураасан тэр мөнгөйг ажигтайхан ямт зарх санаатай нөөгөл орон дороо хатгалж байсан юмсэжээ. Хосе Аркадио Бондиа эхнэрийнхэн сэтгэлэгч засаж барьсан юмгүй шин төршилтийг шамдан эхэлж жинхэнэ эрдэмтэн хүний байдлаар бие гаргуунд нь хайж терж байхваа аминдааж аюул учруулахаас боцохгүй болж үлээ. Тэрвэр галт шилийг дайсны цэргийн өдөөс хэрэглэж болно гэдгийг нотлох гээхдээ бие төөсөнд төлөнг хийн яршин удтал анихгүй зовоожээ. Бондиа Гречята жүзэх ослотой санаа сэтсэн боловч Эхнэрнт тас 20. Хозяр Кадю Бондиа цаашны зэвсгийнхэн стратегийн чадлыг эргцүүлэн олон цаг тасалгаанд сууж терж байхгүй хэрэглэх удирдамж зохиож чухам яаж хэрэглэхийг эхл тодорхой хөдлөшгүй баримттай тайлбарлаж тэ, байна. Хээсэн туршилгаа тодорхойлон бидсэн олон зүйл хэд хэдэн хуудас тайлбар зургсэлтийг уул өдөрдмж та хавсаргаж нэгэн элчээр эрх баригчдад явуулж тэр элч нь өндөр уулыг давж өргөн мөрний гаталж өрх намаг туулж тайд бөглөөд уд зөвж тогшин араатанд бариулан алдаж тахал өвчнөр өөхтөхөн явсаар түмэн алжаал бом бархтлыг давж их замд оржээ Тэр үед хот орно гэдэг санахын гарц шахан байсан боловч Бондиа эрх баригчдын дуудсан даруй хөдөл очиж бүтээн зөвлөлийнхөө чадлыг цэргийн дарга нарт зөвүүлж терж байхгүй гэрлийн дайны нарийн эрдмийг тэдэнд бийчлэн зааж сургахаар зээхэж байлаа. Тэгээд хэдэн жил хариу хүлээж бүр ядчихад мелкадист тафтала ургажгүйцснэ гэмтлэн хэлбэл цагаан уужим сэтгэлээ ёстооник гаргаж галт шилний эргүүлж аваад алтан цоосын нуцааж өгөөд Португалийн далайн хэдэн зураг хөлгийн жолоодлогын олон багж бэлгэлж юм Малкиадис Герман Гэлэнгийн бүтэлийг гараараа товчлон сэрүүлж од эрхсийн байрлал өнцгийг олох багжийг ашиглах аргаыг бичиж Хоси Аркадио Бонд ятаа уучжээ. Пороний уулын урт сард туршилт хийхтэн хүм саад хийх боловч энгийн хаа мухрийн омгорхан өрөөг төвжин суужээ. Гэрийн ажилд оролцохыг огтволж од гарьгийн гүдлийг шинжин гадаа хонно нарны хөөрг төлийг хэмжих гэж наранд залтойл цохиулсангүй. Багж нь гарт нь ороод ирэхэд тэрвэр орон зайн тухай нарийн ойлголттой болж, одооноос эхлээд гэрээсэ гаралгүйгээр үзэж хараагүй далаа тэнгисээр айлж, хүн амтнгүй газар орныг шинжилж, эд шидийн амтдтай харилцаж чадах болжээ. Чохомх хүү терэл үед Хосе Аркадио Бондиа гэр датуура хөлхөн хэнийг ч анхааралгүй ганцаараа ярьж чантай болсон бөгөөд түүнийг тэгэж тэгэ байхад урсуула хідэн хөөхөдтэй гайдл маланг төмс наан г цагаан аям пагсажимс арчлан тарийн талбад норууга бүгтийгэл ажиллаж байлаа. Гэтэл Хосе Аркадио Бондиа толгой өөдөд татахгүй ажиллаж байснаа гэнэт боловд нэг л хачин болчихов. Хиден өдөр ямд харлагдсан юм шиг болж элдвд таамаг дэвшүүлэн өртөөж идэхгүй гайхан аманда дөнгөнтэй ярьж aim 12 дугаар сарын 1 мэгмар гаригтай хоол идэж суусна эргэлзэж танигэлзэж байсан зүглийн учрыг гинт бүрэн олжээ Наар алдан олон хоног тархи гашилтал юм бодсноос зүдэрсэн эцгийхэн халуур чугаан мэд дагжин чижирсэр ширээнийхэнд магна тинвэн тэрж байхад маш их явхлантай суугад дэлхий чинь зурд шиг бүрэнхэн юм гэж нэн олсноо хэлснэг хөөгтүүд нь насан туршаа мартахгүйлав Урсуула багтартлаа уурлаж Чи солиор хмөрөрөө солиор цigaны солио өвчнэг хөөгтөд бүү халдаач х гэж аажлаад одон орны байршил олох багжийн хэмх чилуудсан боловч бондиа тоосон ч үе ааж юм эсэнт ч үе өөрник багж хэвгник хийж аваад омгорхон өрөөндөө суурныхан харчуулыг цуглуулж хэний ч үл ойлгох он алдурдж дандаа дорн зүг хөвд байв л яг эргээд гарсан газраа хүрээ дэрнэ гэдгийг тэдэнд нотолж гээ Макандогийн хан Бондиагийн толгойд юмтаа болж гэж бодоцгож байтал азар тэр үед Милкадис ирж таран учрийг олж хужрийг тунгаан хөгчээ Алиерт практикар бадлагдсан байсан боловч Макконди анхны октиметхгүй байсан тэр нээлтийг зөвхөн одмичд ажилласаар хийсэн Бондигийн гоц ухантай цагаан өндөр дугаар магтаж өөрийн бахархам багтж байгаагийн нотолгоо болгон Рэлүбүтэй хуй ухааны лабораторийн төхөөрэмжт түүнд бэлгэлсэн нь суурныхны говь заяанд тус болох учиртай байжээ. Яг тэр үеэр Мелкадис хачин амархан хөдлөв. Цэгаан гэр анх тосгонд ирж байхдаа Хоссе Аркадио Бондиагийн насны хүн харагддаж байла. Гэтэл Бондианы тэнхэ гэж таймгүй морч чигтэй дунгахад таохгүй хэвээр байхад цэгаан уужиг өвчн дээрэгдсэн шиг эцэж товрж байлаа. Угтаа бол тэр нь ганц өвчний гайпус. Хорво дэлхийгэр хрен тенсээр туссан олон ховрхан өвчний урхаг байжээ. Мэлкедис Боандиад лаборатори танилцлагат нь тусалж байхдаа эрэлгийн эльч өөрийн газар сайгүй дагаж яваа боловч эрэлгийнд бүр мөсөн аваачих зөрхн арай л хөрхгүй байгаа бололтой гэж ярьжээ. Тэрэр хүн төрлөختнийг дайрч байсан бүх гамшиг сүрэлтэй тулгарч явсан боловч эсвэл мэнд гарч байсан толгой вэ лээ. Пэрист хаолган яр малайн хойгод бам александрид уйман японд хөхгүй Мадгаскартаг улс орхаан тахал тулсан боловч үхээгүй. Сицилийн арал дээр газар хөдөлж, Магилааны холод хөлөг онгоц сүрэнг олон хүний амьсуудхад бас л амьд гарсан байжээ. Нострадамусын нууцыг мэддэг гэж ам шуддалдах энэ их техникч булшнаас гарч ирсэн байдалтай бүлцхэр нүднээ юм сүзэгдлийн цаад талыг нэвт харж чадддаг байртэ санагдна. Жерений дэлгэсэн талвчтай талбар хүрэтэй том хар бүрх онудаад бөрвд идгэдэг ногоорсон хан та зөмсөж явна. Цаглажгүй ухаалаг, тойлгүй битүүлэг боловч мах цуснт төрсөн хүн байсан бөгөөд биеийн хүн дээрэ газар та татгадж өдөр тутмын амьдралын зовлон зүдгүүр аж төрөлд дийлэгдэх ажээ өвгөрөөд тэнхээ тамир алдах боллоо гэж өвлөх болж ар сар юмд зарах мөнггүй гажигдж бам өвчнөр хамаг шүдний юуре давчсан тул инэхийг аль эртэ болсон ажээ тэр нэгэн богчм халуун өдрөө мелкадисийн нууца тайлснаас хойш өөрсдийнх нь их уйрхэл ихэлсэн гэж хосио аркадио бондья үзэж байла хөөгтүүд ціганы хүн үнэмшмэргүй яраг гайхан чагнан Тэхэт таван өнөөс хитрэггүйсэн Аврелиано Малгадасин гэрэлтээ цанхны наан хөглийн сууз бадралт баг бэлгүүриг шиг дуун элдв аймаар юм бодогдволж халуунд хөлсн шанаагарн хайлсан тос шиг урсан байсныг насан туршаа санаж явна Аврелианогийн анх хос Аркадио түүний гайхамшигт дүргий өрсэд та үй залган ярах дурдтгал болгон үлдэнэ Харин Урсулаал цэгааны ирэхэд тун таагүй байв. Энэ нь ямар учир таав яа гэвэл Тэрээр Малкиадисийн шилтэх холорийн мөнгөн ус санамсаргүй алдаад хагалж байх үеэр яг тасалगाанд орж ирсэн юм санж. "Энэ чөтгөрийн үнэр байна." гэж Урсулаагийн хэлэхэд Малкиадис татгалцаж "Ахт үгүй. Чөтгөр боорын хүчлийн үнэр төв вөнэртэ байдг нь тогтоогдсон юм. Энэ бол юрдөө ялахгүй жаахан түргэн цагааны үнэр." гэжээ. Тэгэдэ Мэлкиадис шонхны тун хажирхам шингэнийг соргөмжлэнгүй дуугар дэлгэрэнгүй гэгчэн тайлбарлсан боловч орсуулаа түүнийг огт сонирхсангүй. Хүүхдээ мөргөөлхөр авч явжээ. Үнэх хош хурц үнэр гарахад Мэлкиадис санаанд нь ороод байдаг болжээ. Бодъуулег лаборатортны олон ховн, юулүр, шүүр, шүүлтүүрээс гадна энгийн хясь, релв хийх халуун хүзүүд шил, юуди маригийн хэрглэж байсан гурван соргохтой нэрх тогооны шинжилсэн төслөөр цгаануудын өөрсдийнх нь хийсэн бүрэхэр төдийхөн байдаг байлаа. Түүнээс гадна Мэлкетис долоон гаригтай тэнцэх долоон төмөрлөгийн дээж, алтны тоо 2 дахин ихсэх Мойсев За Семин Тамьял их магистрийн салбарт хамаарах тэмдэглэл зургийг Хосе Аркадио Бондиад өгчээ. Эдгэрийн учрыг олсон хүн хүлээгдэж чадах ажээ. Алтыг хоёр дахин их болгох томьёол энгийн байсанд хорхон хürсэн Хосе Аркадио Бондиа хэдэн толон хоног ихнэртэ тал засаж байгаад нандиндаг хайрцагнаас нь хуучны зоосыг гаргаулж мөнгөн усны хуваагдхын тоогоор түүнийг олшруулахар амалжээ. Орсуула нөхрийн хөн шалаад салахгүйд анайл царгалж чадсангүй. Буандиа 37 оныг хо VND хийж хөөхөрт хүнсэл, зэсийн үрдэс, мөнгөн ус, хар товлогны хамт хайлуулав. Дараа нь энэ бүхнээ тосон туулаг бүхий тагоонд хийгээд өмхий үнэртэй өтгөн бантан болтол нь ширүүн гал дээр боцлох нь алт болж аривчхаас илүү ердийн сардуулын бурамтай төстөө юм болчихжээ. Ахин нэржи долоон гаргийн нэр, гаргий, нэр бүхий төмрлөгтэй холон дахин хайлуулж, гэрмсийн мөнгөн ус байвангар боловсруулж, цагаан лонгийн тос байгаагүй учраас гахаан өөхөнд дахин буцалгах зэргээр их зөргтөгөр аз үзэн ноцолсны эсэст урсуулагийн өнө төв тогооны ёроолд барьцэлд наалдсан шимэлдгэрхүү юм болж хов Тэр үеэр цэганийг дахин ирэхэд урсуулаа тосгоныхныг түүний өдөөс төрхэрсэн боловч тосгоных нь айхасаа саниучрах нь дийлжээ. Цэгаануд да зөөлбөрийн хөгжим, чэктөвжрм хангинуул саар гудамжаар өнгөрч зарчин нэзянзнихний хамгийн агуу их нэлтийг үзүүлнэ гэж зарлав. Цөмөрөө цэгааны асар тийш очиж 1.5 төлөөд дотогшорвол Мелгиадис эвэрвэл зав залуу үрчлээ атраггүй гял алдсан шин шүдтэй болжсон байж байла. Бамцнаас уулж нүзхэн буйл үлдэж хазрын хон хойж уруулын үрчлээцнийг сайн мэдэх хүмүүс юм ёсноос гадуур идэж чадлтайх нь энхүү сүйлийн отолгой үзэхтээ хертхийн цочжээ. Мэлкиатес боппурын эрүүл шүд амнасаа гарган зүүлж агшин зуур өрдийх шигэ өтлсөн өвгөн болсноо дахин шүдэ хийгээд энэ эмсэгэлгэл идэг ялалцаж яваа хэр дунд насны хүн болжCCSD бултараа бүржис сүнсгүй хаажээ Хосе Аркадио Бондиа хурдл мэлкиатиси мэдлгийг хүний хрээс хитрээгүй байгаа гэж эргэлзэхэд хуржээ Гэвч цагаан хоёулхнаа үлдээд хиймэл шүднийхэн ууцрыг тайлж өгсөнд сая дотор нонгойж тачихын тэлх хөхөрчээ. Энэ бүхэн нь нэг бодход том ингийн, нөгөө бодход төйлийн хажин санагдсан учир маргаажнаас нь релүбтэй хийг сонирхон огтволж аль сансан цагта хоолоо идэжгээд өрөөндөө туура гутран холих болов. Ярт энэ төд хажин юм их болдгийн байна та. Хаян тман голын цаад эрэхт элдв янзын шидэт багж байж байхад би энд мал шиг хаж төрж байдаг. Тэжээ урсуулаад агомдол мэдүүлж юм. Макандогийн анх байгуулж байх үеэс Хосе Аркадио Бондиаг Медихмус Мелкадиэс зөвлж хэч нэн ховрсныг гайхаж байлаа. Ордын хос Аркадио Бондя тэд энд өмнө байдаг хүн н болж тариа яаж тарих хүүхэд хэрхэн асрах мал яаж өсгөхэйг зөвлөж тосгоныхныго өнгтө өөдтө байлгах гэж хар бор ажил гол шилэлгүй хийдэг байжээ. Бондягийн байшин тосгондоо хамгийн сайн нь байж бусд нь орон гэрэ түүний дөрвийлган янзлах гэж хийдэг байжээ эднийхээ сарвал том танхим вартаа гой цэцгээр чимгэлсэн сүудэрвчтэй хооллох өрөө унтлагын тасалгаа бүхий байшинтай байшингийн хаан ард нимбай боловсруулсан нөгөөний талбай төрж байхгүй ямаа гахаа тахаа налан байх малын хашаатай хашаанд ложер том туулайн буур модтай байжээ гагцгүй зодон чазраг ан тахаал эднийд байдаггүй эднийхэр бараггүй тосхон даяартай байдгүй байлаа Орсуула нөхрөөсөө дутхгүй ажилтай анхтай авгаа байла. Насандаа дуудуулж лав үзээгүй, сэтглийн хатан төвчээртэй зүтгэлтэй хэрсв товдгонсон энэ эмгтээ үрийн гэгэнээс аваад үдшийн бүрий болтол хамгийг амжуулж чаддаг ховорхан авьяастай хагаад, Галлонд давын сардмал баanzлийнхэн сэржигнэх чимээ хаалвал дуулдаж байдаг байла. Орсулагийн ачаар шавар шал шохотоогүй хан гар хийцэн бүдүүн хадуун тавилга нь цэвэрхэн гялзалж, ховцос хадгалдаг хуучин авдраас нь альбака цэцгийн уламэдэхэн үнэр ангилж байдаг байв. Тосгоны хамгийн ухаалаг хүн болох Хосе Аркадио Буандиа тосгоныхондоо байшингаа барьхта хэн нэг гол руу усанд явах гэж илүү ажил болохооргүйгээр барьхийг тушаажээ. Монготомжийг гаргах та халуун цагаар айл бүрд нарны гэрэл эжлэхэн тусаж байгаар ухаалаг гаргаж юм. Байгуулагдсанаас хойш хэдэн жилийн дараа Макондо 300 суугчдын анжиж үзсэн бүх суурнаас хамгийн цэвэр бөгөөд төгөлгөн болжээ. Үнэхэрийн эleg бүтэн энэ сурнгийн ханас гочгарсан хүнч байхгүй. Үхэж үрэгдсэн хүнч байхгүй гэжээ. Макан дог байгуулж эхлэнгээ хос Аркадио Бандиа өрхтөр урлаж гарчээ. Удалгүй тэрэр гэрэрэ дүүрэн шарагч белзүүхэ, ширэг белзүүхэ, балч белзүүхэ. Заарах шуутай болсон төдэггүй суурны бусад айлегч тэм болгожээ. Зүсэн зүлийн шууудын байнгын жиргэ чих дөжрөх учраар урсуула ухаан муудах вэ гэж чихэ лавар бөгөлжээ. Мэлкати Сингауг макандота да анх хэрж толгооны өвчн намдаадаг шилэн үрлэх хөдөлгөөн эхлэхэд макандогийнхан удам хүндийд нууцхан орших бяцхан сүрэнгийн цэгаанууд яаж олоо юм бол гэж ихэд хажиргасэнд цаадуул нь шовооны дуугар олж ирлээ гэж хэлжээ. Гэвч хасе Аркади баандиа сарнцэн гүрийн дон төвсөж одон орны хайгуул хийж алдтолох гэж мөрөдөж ертөнцийн гайхамшгийг таньж мэдэх гэж санаашрах болсноор нээтийн тулд ажилах сонирхолгүй болж үлээ. Зүгээр суудгүй цэвэр зэмцхэр баандиа яванда хрендэ баригдж сахал үсэнтэй дийлдэнт тамтаггүй залхуу болж уурсула сахлын балиусаар зүдэрж байм ажна хаяа нэг таарч өгдөг болжээ. Хозэ Аркадио Бондиаг ямт хорлогдж гэж тосгоных нь бодж байла. Гэвч Хозэ Аркадио Бондиаг солитоо гэж итгэж байсан хүмүүс хүртэл шуудайд хурц зээтүү хийж өрэд Макондог их нээлттэй холбох зам тавихад туслаач гэж гойхт нь ажил төрөл гэр орно орогчод араас нь тагжээ. Хозэ Аркадио Бондиа тэр хавийн газрыг огт мэдхгүй байла. Дарын зөөгтд авахын эцгүй том нуруу хөндлөсөж түүний цаана эрдний ряв чаахот орших бөгөөд дээр үйд тэнд Френсис Трейк эх буугаара ястматар буудан зугацж алсан тэр амдтыг хаан цоорхойг нь боглож дотор нь сурлжихэд хатан хаан Элизаветад яввол جوйсон гэж өвг Авралиано Бондиагаса туулснаас цаашгүй цалууда хосе аркадио боандиа болон бусад ирчүүл эхнэр хүүхэд мал адгуус идэ дагуурса аваад далаан эргэтхүрх гэж эн нурууг даван 2 жил 2 сар төөрөн мөнгнад бодлоо арга буюу орхин хуучин нутагтаа буцал тавих хэмээн энд магондо суурингийн байгуулан суурьссан билээ. Эмээс дорн зүг зам нь бол гагцхуу гидрэгэ буцна гэсэн үг байсан учраа тэлж явах бодолгүй байлаа. Өмнө талд нь өвс ургамалд мөнгө хучаастай намэг балчиг зах хязгаар байхгүй гэж цэгаануудын хэлдэг их хөнди байлаа. Өөрн талд нь тэр хөндиг ингүй их ус залган авч тэндд бүсгүй хүний бие толготой, болбрай зөүлэн арьстай халин маягийн амтд оршиж сэргэр том эмнийхэн чадлаар далайн аянчын жуулчдыг хөнөөдөг байлаа. Цэган нар шотонгийн зам гардаг хойрог газрын заг хүртлээр жил хагас шахам хөвжээ. Энгэхлэр гагцхуу омор зүгтэл явбал соёл төртэнсийн заг цуухыг үзнэ гэж Хоси Аркадио Бондиа этгэж байв. Тэнгүү тэрээр зээтөв хурц ангийн буугар зэвсэглэд зүгжиг олох багаж газрын зургийг үр хөвчөндө хийгээд ослта энд морджээ. Эхний хідэн өдрөө гойдын саад дайрлцсангүй. Голын чулуу тэргээр уруудж хэдэн жилийн өрт хуучны хойг олсон газраа хүрээд зэрлэгж үржи модны дундуур одсон нарийн уулбагаар ойдорлоо. Долоо хоног яваад буг намнах ац таарч махийн шарад хагас ин эдэх бусдын давслын нөөцлөхөөр тогтчээ. Яагаадгүй л шивтер амтагдсан хөхмэгтэй тойталж эдэх хэрэг гарах вэ гэж болгоомжлсн нь тэр байла. Дараагийн 10 өдөр нарны бараа агт харсангүй болтоорх хөрс улам нойтон галтуулийн үнс шиг улам зөөлөн ширнг ахих тусам улам сүртэй болж шууны дуугарх сармагчны хэрэлтхэн туулдахтай үгтэй энэ ертөнцийн үрд хөөр баяргүй харанхуй баргар болгоё үгэлтэй болж иржээ Хунг анхныхан нүглийг үлдхээс өмнөхд эважин гэж и-мэл байсан байх гэмээр чиг даасан чимээгүй дүнсийсэн эхоид гიშнгүүтэл хөлн сүмэрн шигдэж гიშгсэн мөрөөр тосорхог бужигнсэн юм дүүрэн мачитгаара алтан сайван галуулан сахилтгийг тас тас цавчин явхад диван галбад мардгцэн юм сэтгэлд ургам завгаан Бүтэн долоо хоног тэд гэрэлт цохин анилцх галаас өөр гэрэлгүй гаслынгийн баргар ертөндсөөр амьсгал богдуулсан цусны үнэрт тойлцаар зүудэн өвчтэй хүмүүс шиг гэлдэрэн урагшил сар байла. Буцах харга байсангүй тэд өвс цавчин зам гаргахад дорхоно шинэ өвс ургам би төрж байла. Тажгүй зөвөл алдахгүй байвал алзахгүй гэж бондийн өхтөө зоригжулна. Тэрээр л уужингийнхан зүг алдалгүй ажиглан үл үзэгдэх өмөр зүгт хүмүүсээ өмө удирдан зүтгсээр элбдүүлсэн муу ёрын тэр газраас арай хийж гарлаа. Шөнөд падхаран хуй байсан боловч агаар нь цэнгэг байжээ. А ин шиж ядарсан уулсад үжин ороо засаж анх удаа та, 50 бөгөөд бүх нь орьсов. Тэднийг сэрхэд нар дээх хөөрсөн байлаа. Тэгтэл өглөөний намуухан хэрэлд ойм дал модны дунд Испанийн өгөрж хуучирсан асар том цагаан хөлөг чанга хөмнөн сүндирлэн хайцсанд мэлг айгчээ Тэр хөлөг баруун буурлуугээ ялмгүй хэлтээж цахирмаа цэцэг ороосон тадлахын хоорондох бүх бүтэн шурагнаас нь талбай даруулна салбай нь онжиж зөөлөн хөвдөх учсан бас жолуужсан дунгилгэр хойг айтай бүргсэн эх бэйн хатуу хөрсөнд бат шаан зогсчээ Энхүү хөлөг битүү хашигдсан нэгэн зүйлд боيو сүйтгэх их хүчэд цаг хугацаанд ч үл автах шуугаанд бужигнаант ч өртөн шуудаж үл ортох орхигдсон мартагдсан дархан газарт байгаа юм шиг санагдж байла. Аянчд тэс чадалгүй хөлгийн тодорхойг нэгжиж үдсэн боловч багшран ургасан цэцгэс өөр ур, юу ч байсангүй. Хөлөг олсноор далай ойрхон байгааг мэдгцсэнд Бондиа урам хоогров. Эн далай то томшгүй зовлон зүдгүртэй тулгарн хайх үйд нь олдоггүй. Өмнө нь давгджгүй саад болон хөндлөссөнд ороосхай хов зая өөр өөрнө даажигнэн тоглож байна гэж бодож байна. Олон жилийн хойно хорндаа Аврелиано Бондиа шуудгийн эх зам хэдийнэ тавигдсан энэ нотгт терээд наму цэцэгт талын дунд хөлгийн шатсан сэг байхыг үзэхдээ тэр бүх түүхийг эцгэн санаанаас зохиогоогүй юм байна гэдгт сая итгэж тэр хөлөг яаж хоораа газар ийм хол ирсэн бол гэж гайхав. Харин Хосе Аркадио Буэндиа дөрөнгөдр яваад эндээс 20 орчим километрийн зайтай тал байхыг үзэд тэм юм бодож бие жилэлсэнгүй. Нөхдөхийн хамт туулсан зовлон зөвдгүүртэй тулгарсан аюул ослтань зүрлүлбэл юуч биш энэ хөөст бохөр үнсэн сарл талгын захад мөрөөдл нь унтарч билээ. Хараад идмэрх макондо тал бүрээсээ усаар хашигдсан байв. Гэж Хасе Аркадио Бондиа тоо алдав. Хасе Аркадио Бондиагийн айнаас босож ирээд зөвхөн сум сิจгтээ газрын зургаар хүмүүс Макондог хойгдэр байдаг гэсэн бодолтай болоод их л удаж үйлээ. Тэрээр уг зургийг зурхтаа их л бухимдаж сөрм байгуулах газара тэгж бодлогогүй сонгож авсны төлөө өөрийгөө шийтгэх мэт гадаад ёртөнцтэй харилцахын хязууг зөриуд өсхөн гаргаж юм. БТНдс хизээч гарч чадахгүй нь. Шинжлэх ухааны шимийг хүртэлгүй энд амдар элдж ирхэн. Гэж урсуулаад аа гутрангуй өвүүлжэ. Туршилгын жижиг өрөөндөө хэдэн сар үнийг элтэл бодсоор Макондог айтай газар нүүлгэх нь зүйтэй юм гэж шийдэж aim. Гэтэл эхнэр нь төөнд явахгүй гэдгээ хэлж солиот бодлын тасалжэ. Орсуулаа шорголч шиг анзаарагдалгүй өггөгээр хөдлөн нүүхээр зихэж эхлэд байсан ирчүүлийн өдөөс тоцгоны эмгтээчүүдийг тавила. Ямар дайсхансан хүчнээс болоод төлөвлөгөөний давжгүй саадтай тулгарч эцсийн бүлэгт бэлэжгүй мөрөдөл болсон байдгийг Оссиар Кадио Буандио хэлж мэдхгүй байла. Урсуулаа эр нөхрөө юуч болоогүй юм шиг ажиглаж нүүн гэж амандаа өглсэр лабораторийн юмыг хайрцаглаж байхыг нэг өглөө үзэд тэрчвэ тухай жаахан өрөвдөж Урсуулаа энэ ажлаа дуусхахтна саад хийсэнгүй Сөрний ирчүүл сэтсэн санааг дэмжихгүй гэдгийг Бондиа мэдж байгаа юм байна гэдгийг урсуула мэдсэн боловч түүнийг хайрцгаа хатаж бийрэ бэхэд дүрэн овгнэрийн эхний үсгийг дээр нь бижиж байх цаур ганцаж зэмэлсэн үг хэлсэнгүй. Гагцгүй Хосей Аркадио Бондиаг тасалгааны хан хаалхыг нугаснаас нь салгаж эхлэхэд яах гэж ингэж байгааг гэн нь зөрөглөн асуувал нөхөр нь нэгэнт явх юм байхгүй бол "Бид те тангара явцгаанаа" гэж нэлээд харамсангүй дуугарв. Урсуула тойлын тайвнаар "Үгүй ээ, бид явахгүй. Хүүгийнхэн унсан газараас бид холдохгүй" гэж хэлсэнд Хосе Аркадио Бондиа "Энд одоохондоо хэн ч үхэхгүй байгаа. Үгснээ оршуулагүй бол хүн газар тай холбоо байхгүй" гэлэм. Урсуула зөөлөн боловч эрсхэн татгалзаж Энтэвэхэн толд би өөх хэрэг гардгийм бол өхнээ гэж хэллээ. Эхнэрээ ийм нугаршгүй байх юм гэж Хосе Аркадио Бондиа зөөдөлдсөнгүй. Бондиа сэтгэл татхар сайхан юм зөгнөн ярьж шиттаршаан цацан гутал мод хөний хүсснэр жимсэлдэг. Өвчэн ангааха зөөлбүрийн багжийг сул авч болдог гайхамшигт газар аваач нэ гэж амлсан боловч уурсуула бэлэн аманд нь сэтгэл өхөдлсөнгүй болоо. Ээм солиотод им юм өдөржинг бодож байхын оронд хүүхдээ харж хандаж байсан нь дээргүй юу? Чи цаадулаа хар цэлбнг гөлгш шиг гаргууд хайгдсан байна шүү дээ гэж урсулаа хэлжээ. Хозе Аркадио Бондиа Эгнрийн үгийн цаадууд хайг угаарсангүй. Нар туссан талбайд хөлн үзгэн хүүхдэд тоглож байгаа нь цонхоор харагдахад тэт яг энэ үед урсулаагийн шившилгээр гадрын англаас гараад ирсэн юм шиг санагджээ. Тэгтэл дотор нь нэг л хачин жигтэй болж оршиж байсан цагаас сув үсрэн хараад хөрд сэтгэлд ордгуй байсан дурдтхалд хөвөн одваа. Урсулаг ба. байшингийн хаалгийг шүрдэж эндээс насан эцс болтлоо явхаа боллоо гэж бодож байх хооронд Хосе Аркадио Боандиа хөөгтүүдэ гайхан харан харсаар нүдэнд нь нулимс цээлгэнсэнд гари хаан араар нулимсаа арчсана хингэнтэл шүрсэлдаад Нзаяхава хайр цагнаас ямаа гаргахад ээлблцгэ цаа туулда хэл гэж aim Ууган Хосын Аркадион 14 хөрсөн дөрвөлжин толгойтой өрвгөрөүстэй эзгэхийн зоргоор цанг туурайсан хүү байла Эзэгшгэ бяр ихтэй бий томтой болж өсөх төлөвтэй боловч элдвэг ургуулсан сэтгдгийн тураяггүй нэлд Олд авд явх эцүү айны ууяар гидсэн толдож Магондог байгуулахын өмн гарсан хожа Аркадио хөвгүнд адгуусны ямар ч шинж тэмдэг байсангүй эцгийг хоёр нь тэнгерт залбирч үлээ Магондод төрсэн анхны хүн болох Авролиано 3 дугаар сард 6 ой хүрнэ. Жал хүү дууцоотой хажиг замтай байж aim хүү их ихе умата байхта ойлж нүдэ хараастай төрж aim Хөвгн тасалж байх цаур тэрээр тасалгаан дотор юу вэ гээж шинжих мэт талгаагаа ийш дээш эргүүлэн тойрон байсан үсийг огт бишүрхэж айсан янзгүй сониучрахан харж байжээ. Тэгснэ өөрийг нь харах гэж эргэстгий огт тоохыг болж шаган буух аадарт цохиулэн юу юугүй унших гэж айлганха далдуу модны навчин адрыг ширджээ. Авролиано гуравтай байхдаа галзууханд орж ирээд өөрийнх нь бутантай буцлам халуун шүлг гал дээрээ саваад ширэн дээр тавьж байхагд үрлээтэл ширтэж босгон дээр хулгасхийн зогссоно. Одоохон уннаа гэж хэлсник урсулаа санаж байла. Ширээний яг голд тавьсан байсан бутан чалхуг ингэж хэлмэгц дотороосоо далтын хүчэнд төлхүүлэх мэт ажиуд хийшээ голсон газар дунад будаа болжээ. Орсуулаа үүнд сэтгэл төгшөн нөхөртөө хэлсэн боловч цаадхан ёороо хайгарч өгсөнгүй. Энэ бол гэм биш зам байлаа. Хозар кад я боанд дэ я хүүхдүүдийн яаж байгааг огт анзаардгүй нэг талаар тэднийг оюуны цэнд хүрээгүй гэж үздэг юмх. Нөгөө талаар хэрэггүй юм оролдоод толгойд тадах завгүй байсных билээ.